Баярлалаа SBN телевизээс та бүхэнд орой болон өдөр бүр хүргэдэг хайб гоочны баярын хөтөлбөрийн маань өнөөдрийн дугаарыг хэлэхэд бэлэн болсон байна. Хүлээн авахдаа бэлдэцгээнэ үү? SBN телевизийн 19 жилийн турш зохион байгуулж байгаа хайб 31 нэвтрүүлэг маань гэр дүрэн аз жаргал бэлэглэн гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн маань будандаа тоглон сууж нэвтрүүлгээ хүлээн авч үзнэ үү? Тэгвэл яг өнөөдрийн зочид маань яг одоо та бүхэнд дээл болж сюрприз дэлгэцсэн байна. Орой мэндийг хүргэе, өдрийн мэндийг хүргэе. Үзэж байгаа цаг үеийн мэндийг хүргэе. 400 гаруй богино хэмжээний контент дэлгэцийн уран бүтээлд тоглосон контент бүтээгч Анар сайхан бэлэг. Кино уран бүтээл контентыг хослуулагч жүжигчин мөнх дэлгэн. Инстаграмын идэвхтэй тоглогч артист Беска нарыг хайб 31-ийн зочноор урьлаа. Ерөнхий ивент тэтгэгч Наран групп. Таны хамгийн сайн сонголт. Хамтрагч Жүрүр аз жаргалаа хуваалцъя. Энэ онд хийж бүтээсэн зүйлтэй, ярих түүхтэй, ариун түүхтэй олон зочдыг бид өхөн хайб 31 гэх 31 дугаарын онцлог зочдоор урьдаг. Харин өнөөдрийн зочид бол ичнээ бид өхөн уран бүтээлээр нь танил болсон эрхэм уран бүтээлч дүүнер маань хүрэлцэн иржээ. Орой мэндийг хүргэе. Орой мэнд. За тэг бүгдээрээ мэдж байгаа бах, бүгдээрээ салбартаа бас амжилттай явж байгаа тэргүүлэх зэргийн ийм уран бүтээлчд, контент бүтээгч нар, уран бүтээлчний хүрэлцэн ирсэн байна. Баярын мэндийг хүргэе. Тэгээд ойр дуулдсангүй орж ирэх чинь вирусээ дуурахгүй байгаад л тэгээд одоо яг ам хаалсан дээр одоо яриагаа эхлүүлье гэж бодож байна. Тэгээд уран бүтээл олзомог ихтэй байна. Хоёр дүүдээ бас баяр хүргэе, амжилт хүсье. Тэгээд сайн сайхныг одоо сайхан ярих байхаа гэж бодож байна. Бэска маань бас энэ жилийн бас хит уран бүтээл ийдсэн болсон. Дууг нь бас сонсох дуртай болсон. Тэгээ манай дэгийн манай вэжийн гой уран бүтээлүүдийг бас үзэж байгаа. Байнга л утсан дээрээс бол харж байна та бүхнийгээ. За тэгээд мөнх дэлгэр жүжигч уран бүтээлч хүрэлцэн ирсэн байгаа. Хүлээн авцгаана уу? Дууч уран бүтээлч Беска хүрэлцэн ирсэн байна. За та бүхний сайн танил Анар сайхнаа одоо салгаж хийж болохгүй хоёр нэрэл цогтой ирсэн байна шүү дээ. Нэг нэр юм аа. Тийм нэг нэр юм шиг одоо сүлдээ нэрлэгдэг болоод байгаа. Харин тий гадуур явж байгаа тэгдэж ш ганц ганцаараа явжсэн ч хамаагүй Анар сайхнаа явж байна гэдэг. Дандаа хоёр нэрийг зэрэг хэлдэг те. Одоо дарцсан. Өө тий Анар сайхнаа байна нөө гэлтэй. Аа? Их уусчээ би ингэ. Тийм байна уу? За болоочтой гэдэг. Бол нэгийч бүтээрч бас 2 3 жил хамтаа ажиллажсэн. Хоёр адилхан болж байна бас. Гүэж. За манай нэвтрүүлэг шинэ жилийн нэвтрүүлэг учраас одоо 25 онд ер нь ямар хуу жил болж өнгөрөв. Одоо энэ жилийнхаа дүгнэлт болгоод ингээ ихний асуулт болвол та бүх маань 25 онд ер нь юу хийж бүтээв, ямар хуу жил болж өнгөрөв. Ерөнхийдөө дүгнэлт маягаар бид бүхэндээ хуваалцвал тийг хэсгэлээ. За миний хувьд болохоор шинжлэл дүүрэн жил байлаа. Зөндөөх юм одоо мэдээж сурж тэгээд ухаарсан жил байлаа. Нилэн гадагшаа яваад байгаа харагдсан тий. Яасан. Аялсан зугаалсан. Яг хөө гэтээ тэр чинь бас нэг юм ажил хэрэгээр бас явсан л доо. Тэгээд миний хамгийн том амжилттай юм болохоор хар тамхины эсрэг олон ангит кинонд тоглосон. Тэр маань зүгээр одоо 26 онд гарах болохоор өөрөө бас жүжигчний хуваар бас нэлээд тий би мөрдөгчийн дүр бүтээсэн байна гэж үгэлээж байна. Анх удаа ийм цагдаа дүр бүтээсэн болохоор надад бол маш том ийм чаленж байсан. Тэгээд би ямар тач 26 онд өөрийгөө тэгэхэд хэрхэн тоглосон яасан юм манай үзэгч тэгээд намайг дүгнэх байхаа. 26 онд бүүм тарих юм бид тий. Яг үнэ тэр кино бол олон хүнд хүрээсэй л гэж бодож байна. Тий хар тамхины эсрэг кино болохоор. Нэлээд экшн адал явдалтай. Мөрдөгчийн ер нь л тий би мөрдөгчийн дүр. Тийм аргал нөгөө залуучууд болгоны бүсгүүчүүд болгоны мөрөөддөг л дүүдийн юм байх гэж бодож байна. Яг нөө өөрийнх нь ярьж байгаас тооцоод. Инстаграмын нэрийг салцсан тий. Тий ер нь бол 25 онд контент хийхээс илүүтэйгээр би хэд хэдэн кинонд тоглолоо. Ер нь бол манай монголчууд чи хөвчлэн манай киноныхын чи олон ангитай кино хийдэг болсон байна. Тэгэл гол дүрч бай, туслах дүрч бай. Тэгээд манай үеийнхэн бас айгүй кино хийдэг болсон. Гэл найзуудтайгаа сайхан хамтраал гэл. Кинонд л их тоглолоо да. За удахгүй гой дөрүүдээр ирээ уулзах нэ гэдэг шинэ дөрүүдийг харах нь байна шүү. Бэскагийн хувьд. Яа миний хувьд л бас адилхан сорьсон ийм адал явдалтай тийм бас жил болж өнгөрлөө. Тэгээд өмнө жил бас артистаар уран бүтээлчээр бас орж исэн. Тэгээд хамт бас No Name хамтлагийн ах нартаа хамтарч бас уран бүтээл гаргалаа. Тэгээд миний хувьд бол үнэхээр амар гоё доо болсон гэж бодож байгаа.
Тэгээд бас өөрийнхөө уран бүтээл цомгийн ажлаа энэ жил гарна гэсэн боловч энэ жилдээ амжсангүй. Тэгээ 26 оны 1 сараас ахуулаад баг эхний 2-3 дахь дуу маань бас цацагдаад явах хаа. Тэгээ өөрийнхөө дуун дээр нэлээд бас ажилласан. Тэгээ нөө давхар бас ажил хийдэг учраас би ч өөрөө эрүүл мэндийн салбарын шал өөр салбарын хүн болохоор яг 100% урлаг орон сайхандаа ингээд цаг заваа зарцуулъя гэхээр бас үнэхээр амждаг юм байна. Тэгээд 26 онд ямар ч гэсэн 1 сараас ахуулаад эхний дуунууд маань одоо баг 12 сарын сүүлээр цацагдаад эхэлчихнэ. Тэгээд та үзэгчд маань бас гоё сонсож хүлээж аваарэ. Миний машиндаа сонсдог топ 10 дууны эхний 5 дуу бол өөрөө чинь нөмнөм дампарсан дуу, тийм их дуу бол байдаг. Ялангуяа чиний дахилтын хэсэг бол үнэхээр гоё хэсэг. Харин тэр хамтдаа дуулцгаая. Босоод хундааваа. Тэгээ нэвтрүүлгийн төсөлд гоё дууг нь бас сонсноо гэж найдаж байгаа. Тий. За ханар сайхнагийн хувьд, ханарын хувьд. За. Ер нь бит хоёр ер нь яг 25 онд л дандаа хамт л байлаа. Тий. 24 онд бит хоёр шудрал явж тэгээд яг кино театрын өргөн дэлгэцэн кино хийгээд үргэлжлүүлээ сая өнгөрдөг. Тэгээ 25 онд нээгээд. Тэгэхэд бол тэр киноны маань үйл ажиллагаа 25 онд маш идэвхтэй явж байгаад тэгээ эцэл цуцалтгүй хоёр маань нийлж байгаа дахиад нэг кино хийсэн байгаа. Сая 9 сард бит хоёр би нөхөр чинь хайртайгээд яг IPTV OTT-д зориулсан романтик киноны кино хийсэн. Одоо бол IPTV-д бол орсон байгаа. Хүмүүс маань үзээд цахаасаа сэтгэлүүд нь нэрээд Өстой хөөрхөн кино лээ. Баяр хүрээ баярлалаа. Хөдөлжсэн бах юм. Яг ингээл анарыг ингээл яриад эхлэхэд яг энийг өмнө болчихсон санагдаж явчлаа. Жамаараа зартаа хэлжсэн шүү дээ гэж. Зөв нэвтрүүлэгтэй л харж байгаа. Тэгээ манай нэвтрүүлэг маань гинти бэлэг дүүрэн маш олон бэлэгтэй бэлгийн хайжаараа бас шийтгэлүүдтэй олон зүйл бий. Тэгээд одоо эхнийхээ даалгавар бас шууд эхлэе явъя тий. За тэгээ. За бид нар та нарт зориулаад бэлэг бэлдсэн байгаа хүм тус бүрдэн. Тэгээ та нар одоо босоод энэ хаваас ингээд бэлгийг олох ёстой байгаа. За. Өөрөөсөө олоод тэгээд тий. Эхлэхээс өмнө ама чиглэж болно тий. Big Ford Classic Cola тий 1874 оноос үүдэлтэй Classic Cola-гаараа дайлж ин Granny Juice-ээрээ бас та бүхнийгээ дайлж ин 100% жимсэрэ жуус Granny-ний. Манай дэгийн маань жуусын дуртай юу, колон дуртай Big Ford. Баг анхны колонууд энийг тийм гайхам. Сахарын агуулмж хамгийн багтаа кола гэж явдаг. За манай нэнда манайд энэ ухыг. Би кола гэж. Тийг яа хийж манай хамаар иймэрхүү юм бол асуудаг юм байна. Энэ харцгал та. Би одоо яг чиний хоёр талд сууж байгаа эмэгтэйтэй айгүй олон жил хамтарч ажиллаж байсан байхгүй. Энэ хоёр бол хоёулаа энэ дээр бол ерөөсөө нэг тийм дутагдаад байх юм бол. Юу нь ингэж байгаа. Тий. Камер байхгүй байвал жоохон зэрлэг шиг үзүүлчих гээд байдаг. Тэр нь манай урлагийн эмэгтэйчүүд их зэрлэг штэ тий. Зэрлэг талтай хүмүүс байдаг шүү гэдэг. За тэгээд амтал мерсигээрээ бас дайлж байгаа шүү. Сүүчүүдээ. За. За ингэж. За өөрөө дуртай. За би дундуур нь явж байгаа. Энэ анар түрүү өвлөнтөд нэг бэлгээ олцсон ш. Тэгээ одоо яах юм? Баярлсан талаар сэтгэлдээ мерсигээрээ дайлж байна. Тэгээ саяны хэлсэнчлэн та бүхний ойр мэдээж бэлэг өөрөөсөн гоё чимэглэлтэй гоё юм даттай байдаг тийм ээ. Өөр яг өөр та бүхний бас нэртэй байгаа. нэрийг бичсэн байгаа. Нэртэйг авсан тийм ээ. Нэртэйгээ явуулсан. Тэгэхээр иргэн тайм. Бид нэр бичсэн байгаа. Доод таалд нь бичсэн байгаа. За хайж За буу. тэгээд хай. Одоо хайж бол чөлөөтэй шүү. Өөрийнхөө нэртэйг л авах хэрэгтэй юу? Тий. Аха. За хай. Ингээд таарч. Босод зочдынхаа олсон болоод магадгүй та олоод өгч болно. Өөний таны байж тээ гэдэг тийм ээ. За. Ер нь бол та бүхний жигүүр тал ер нь байгаа шүү. Жижигэн дөрвөлжин хайр цагтай. Хамгийн том бэлгэрүүл явах юм гээ. Энэ манай том бэлгэрүүл. Энэ дотор нэртэй. Наа чи хэний нэр вэ? За цайхны өрнөгийг олцсон уу юу? За олчлоо. Энэ буудант орно. Доод нэр нь байна уу? За байхгүй наа. Хайрын байгаа захиа шүү. Одоохондоо задлахгүй байгаа шүү. Замбексэн байна. Тий. За би хүний имийг олж байгаа өгсөн бол та бүхэн сууж байгаа задчих болно. Би яана хүний бэлгийг нь задлаа доторхыг нь хараад би чиний бэлгийг олчлоо. Оо за өөчний бэлгийг маань олцсон байна. Тий. Сайхан бэлэг. Оо тийм боцоо баярлалаа. За би За одоо манай дээгээд олоогүй байна уу тий? шүү аа биш үү. Одоо би л Оо хязааны гişи. Али хаан тайлцаа. За одоо гацуур Холоос нэгэн битгий тойрон байсан бол хай, ойроос хай гэдэг. тий ойроос хай. Юмыг хойрхон байх тусмаа. За ер нь бит хоёрын хойгоор бол ер нь байхгүй. За тийм үү. Бараг л байхгүй.
Бид хоёроор ингээд улаан Бараг эргээ суудалтаа суучвал бараг суудалтай нэлээд ойрхон байна Сандалтаар байгаа юм байна да. Энийг нь өрөхгүй дэлэг гинэ. За тийм би харъя. За эднэр бол биш ээ. За би шипи өхөө. Яг судал дээрээ сууж байгаа чигээрээ хар та. Доошоогоо. Энд бол Суровский доктор. Энд орно шүү дээ. За. Яг бүгдийг олоод өчлөө шүү дээ. Тэглээ шүү тий. Бүгдийг олоод өчлөө. Тийм тал. За одоо нээж болно. За одоо доктор нь байгаа хамтдангууд бол мэдээж Тийм байна. хаа бүхэндээ зориулж өгч байгаа. За баярлалаа. Тэгээд доктор нь Мерси. болохоор асуултууд бэлдсэн байгаа. Бид хоёр юу мэдэхгүй. Манай нэвтрүүлгийн арын албаныхан маань бэлдсэн хаа асуултууд бүхэнтэй байгаа. холбоотой мэдээллүүдийг бэлдсэн байх учиртай. Шингэн жимс гранин. Бага сахартай ч илүү амттай. Big Ports Original Cola. Таны баярын ширээг жимэх төгс сонголт Bottega. Дэгийг За хамгийн сүүлд олсноороо тэгээд За. юу гэсэн мэдээлэл байх юм? За ингэнэ. 2025 онд контентын хуур болгосон танд баяр хүргье. Шинэ он хаалга туршиж буй. Энэ үед танд хідэн контент бүтээх бэр чадал амтагдаж байна вэ гэж. За. Амтагч. Бүр амар авалцж байна. Одоо тэгтээ би юу яаж байгаа? Контентын тал дээр нөгөө шинжилэл хийж байгаа болохоор дандаа нэг юм олон ангитай ч юм уу тиймэрхүү дандаа контентууд хийж гэж бодож байгаа болохоор тийм. нэг сэдвээ барьж дагнаад явъя гэж бодож байгаа юу юм? Эсвэл яг өөр сэдв барих уу? Эсвэл нэг урсгалаа дагнаад нэг олон ангитай гэдэг шиг тэгж явах гэж байна. Тийм. Одоо нэг сэдвээ бариад олон ангитай яваал ингээл Цуврал контент хийхэд яг үнэ. Тэгтээ тэрнийхээ яг нөгөө яг нэг юм юун дээр яг төлөвлөгөөн дээр явж байгаа болохоор гаргаж ил байна. Ямаас ундарч байгаа юм байна. Ундарч байна. Төлөвлөгөөнд бол байгаа. Санаагаа би ч нөөрэ бодож гаргадаг болохоор бодоод толгой минь гашлаа. Ухааны хүн дээр миний найз жаа. Дэшгийн асуултны өгсөж таарсан. За та анх No Name хамтлагаас хамтрах хайрын захианы хариуг хэр удаан бодож өгсөн бэ гинэ. Одоо энэ хайрын захиа гэдэг нь дуу уран бүтээлийн талаар хэлж байгаа тий. Ер нь бол нэлээд батсан. Одлаа. Анх сайн тавихад одоо тий аль жилийн өмнө бараг 25 он гараад нэг удаагүй жагаад энэ дуун дээр хамтрах санал ер нь бол надад өвчсөн. Тэгээд оргил ах маань штэ. Тэгээ анх демогийн сонсчол нэг юм гоё зүрх рүү ороодсон байхгүй яалт тэгвэл яа ханаа ч бүр үнэхээр гоё даа. Тэгээл шууд сонсч үзэл тэгээд зөвшөөрийнхаа хамтрын энэ тэрэг гээд юу хэлжсэн. Тэгээд за чи яханд ямар ч гэсэн нэг дуун дээр нь демо дээр нь хоолоогоор нэг дуулаад үзээд их нэг сандсаадахыг гээд тэгээд манай хамтлагийн No Name хамтлагийн ах нарт маань бас таалагдсан. Тэгээд за тэр бошоо хаалганд орё студ бичүүлээ тэгээд цацъя. Гэл ер нь шууд хариуг өгсөн дөө. Тэгээд би чинь бас залуу уран бүтээлч болохоор No Name хамтлагийн ах нартаа ингээ хамтарч уран бүтээл гаргаж байгаа. Би миний хувьд бол бүр үнэхээр нэг баяртайсан. Тэгээд ах нартаа бас энэ завшааныг ашиглаад намайг ингээ те залуу уран бүтээлч ингээ дөнгөж гарч ирж байгаа уран бүтээлч гэдгийг маань ингээ хүлээгээд гололгүй. Энэ саналыг тавьсанд бас маш их баярлаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Гоё бүтээл төрсөн түүх нэг юм байлаа. За 2025 оны хэддүгээр сард та сошиал шүүмжлэлд булуулан зодог тайлах шахтлаа ухарсан бэ? Хизээч үгүй. Ер нь ирээдүйд хизээч үгүй. Хариулт бол юм байна. Яаж ч болоосоо ер нь намайг явна гэж бодож байна уу? Тийм зүйлээс болж ер нь бол бууж өгөхгүй л өөр шалтгаан бас байж болох байх тийм. Тийм юм байна шүү гэж юм тийм ээ. За сайхнаа дээр ямар асуулт? За надад олонгууд ээж их чинь нэр барин ихэвчлэн давталдаг анарыг Happy 31-ийн тайзан дээр харцаараа айлах боломжийг алдахгүй тулд та юу хийх вэ? Хэрэгтэй вэ гинэ. Али та ойлгосон уу? За ээж их чинь нэр барин ихэвчлэн давталдаг анарыг Авто чаав наваа ингээд эрлэгдээл гэж байгаа байхгүй юу? Магадгүй. Ямар мохоо юм бэ? Яг энэ бол юу л та? Одоо анар бүтээрийн контент чинь тэгэл концепт төр сорилж явдаг учраас одоо шинэ эрэгтэй хүн эмэгтэй хүнийг дэрлэхүүл энэ нөгөө нэг жоохон гендер болон
Нөгөө талаас олонгод ер нь буруу үлгэр дуурайл болоо явчихдаг. Фаны талаас нь олонгод анар битээр яг тэгж таардаг. Тэгэхээр ер нь бол үзэгчдэд бол хэлэхэд бол энэ бол концепт шүү тийм. Сая би нөхөрчийн артаа гээд инээдмийн уран сайхны киногоо хийхэд сайхныг нэг алгацдаг хэсэг байдаг. Тэгээ тэрэн дээр найруулагч маань яг жигнэсээ зүгээр алгатаа гэд хэд алгацсан бэ? Нилээ их алгацлаа тий. Тэрэн дээр бол сайхан дүрээрээ дөвөлгөж сайхан гацрын хавцтал алгацсан. Тэрнээс амьдрал дээр жинкнээсээ зодоод байдгүй шүү. Тий. Хүмүүс яг үнэ. Адуудахад чи наад хүүхдэд зодохоо бойл гэд уураад байдаг шүү. Би жигнэсээ бол зоддог шүү. Сая камерын болонд нэг ингэж мэгдсэн юм байгаадсан. Анар наваа яахч. Тийм ер нь тэгээд яг манай зохиолын л бас одоо битэрийн одоо өөрсдөө нэг юм илэрхийлж байгаа концепт маань л тийм гэсэн хэрэгтэй. Тэрнээс шал би бол анарыг хаалтлаа. Бүтээлүүдийн үзэхэд ер нь харилцан яриа диалогууд их өрмөц бөгөөд маш юм ритмтэй байгаад идэг л энэ харилцан яриа диалогнууд ер нь хоёроос гадна ямар хүмүүс яаж бичлэлж जैन зохиолын тал дээр. За манай киноч манай ерөнхийдөө мэдгөөч байна уу бид нэр яг кинон дээрэж байна уу дандаа баг бүрдүүлж явдаг. За тэгээд яг сошиал контентын хувьд бол манад баг ажилдаг тий тусдаа зохиолч нь байна, тусдаа эдитер нь байна, тусдаа зураглаач нь байна гэж явдаг. Тэгэл ерөнхийдөө бол зохиолчтойгоо ярилцсан хэдүүлээ санаагаа гаргана яах вэ гэдэг дээр тэгэл багаараа хамтдаа л ажилдаг та. Контентын хувьд бол тэгэл дандаа ер нь стори бодит өгөх тэгэл тэг ер нь дандаа бодит юм дээр суурилж текстүүд гаргадаг. За манайх ч нөгөө нэг ер нь нэг санаа гарах юм бол тэгэл тэрийг хадгалаа зохиол болгоод ер нь бэлчдэг байхгүй. Хал талдаа бөөнөрөө нэг амьдралынхаа туршлагуудыг авч үлдээд. Ингэсэн шүү гэдэг. Ямар гэтээ ер нь гарч байгаа бүх зүйл манаас бит хоёр тал тохиолдог шүү. Тэгээ ойлгочулж явах юм бороо шүү гэдэг. Дандаа экшн дөрүүд дандаа тийм тий. Надад бас сонирхолтой байна л да. Анх ер нь яаж хамтрах саналыг яаж исэн бэ? Одоо ямар шалтгаанаас болоод хоёр хамтарч эхэлсэн бэ? Энэ сайхнаа чинь л ихчээ уулзаа гэхээр нүгүй энэ яг хөгчөд надтай уулзах гэж яах гээд удаад байдаг юм бол гэсэн чинь анаа 3 жил тань таартай удаад байгаа. Яа хамтрах санал тавиал тэр санал надад таалагдаад ер нь процесс айгүй хурдан явцсан те. Нэг уулзаад гинтийн байсан маа. Дараагийн уулзалтын дээрээ видеогоо хийгээд хүн байж таарад. Тэгээд анар битэрийг уулзуулаад дэлхтэр би нэгэ жоо сонжоол нэг эхлээд бол битэр хат таарах байна. Тэгэл яг бичлэгнүүдээ хийж эхлээл. Тэгэл ер нь яг тоглож байгаа үед битэрийн chemistry амар гой санагдал. Тэгэл амар сайн ойлголцож чадах юм байна гэл. Тийм тэгэл ер нь ингээд амар хурдан болж өнгөрсөн. Тэгэл зогсоо болох юм болгоороо тэгээ маш хурдан ямар нэгэн одоо юу гэдэг дундын саад бэрхшээлгүйгээр ингээд маш хурдан болоод явчихдаг тий. За бид бүхний хайр 31 маань өргөлж ирсэ дараагийн нэгэн сонирхолтой цаг мөчөөрөө үргэлжлэн өргөдөг бэлэн болсон байна. Бүгдээ анхаарал хандуулаарай. Ер нь хэр мэрэгэн бэ та дөрөв? Буудахад бол байггүй шүү. Анхын мэрэгэн юм даа шүү дээ. Дайжгүй шүү. Дайжгүй юу? Буун дээр л мэрэгэн. Буун дээр л юм. Тэр нь гудж ирсэн байхan тийм үү? Хичээлдэг. Ер нь хичээлэх гээд хичээж явж тийм бол анар битэр нэг АК цэнгэлж чад гараад тэр нүүн хаана нэлээ. Тийм нэг буудлагын юм төвдөр очиж. Одоо манайхан бол маш сайн хичээлдэг болсон байна. Тэгэл одоо бол гэхдээ буу бол бид бүхэн бэлдээг байгаа. Ой нөө буу тэгээд нөө даарц хараа бүгдээр аюу өөр өнөө авч одоо ондгийн мэлэж байгаа. Тэгэд бусдын нь бол өстой хэцүү байлээ. Энэ даалгавар дээр бол манай Бэцкаас бусд нь бол ер нь айхтар явах нэ л гэж би ойлголоо. Манай Бэцка маань гайг байгаа. Үй би чадна шүү. Чадах уу? За бас бодохгүй юм байна. Тэг би бас тэгж бодохгүй юу та бас арай одоо нэмэгтэй өнөө те одоо тийм хүч шаардсан юмд бас дутгуулуу гэсэн чинь үгүй шүү гэж байна. Тэгэхээр одоо дараагийн даалгавар бол даарц шидэн. Гэтэ энэ бол зүгээр оноо цуглуулахаасаа илүүтэйгээр бид бүхэн даарцсан дээр дотроо бай бэлдсэн байгаа. Бай болгоно ардаа бэлэг уулан бас шийтгэлтэй. Бас зүгээр бас бэлэг өгчихгүй нэ шүү дээ. Таны яг Азианд чинь хэр байна вэ гэдгийг шалгах гэж байгаа. За тэгээ та дөрөв маань дараалал тохирч тийм ээ. Хинээс өгчөө нэг нэрээ. Зундхан эхлэе манай сайхан эхлэхгүй юу? Охтуудаа нэг сайхан. За бүгд амжилт хүсье. За. Амжилтыг шаардлагатай. Мяагасаа явсан дээр юм шиг. Хамаг бэлгийг авчвал яах вэ? За одоо энэ хоёр хар зураасан дээр зогсож байгаарай. За энд бэлдсэн байнууд байгаач. Гацуур, снегурачка, гринч, хонх, гацуур гэдэг үүний аль нэгийг нь онсон тохиолдолд ард нь байгаа. Бэлэг
шийтгэлийн нэгийг авна. За алийг Тэгэхээр хоёрыг онох юм бол өөрийнхөө сонгосноор нэгийг сонгоно л гэсэн үг. Өөрийнхөө мэдрэмжинд найд. За нэлээд хүчтэй шийдэхгүй бол зогдохгүй байх магадaltaй шүү. Ойлгосон. Юу юм бэ штэ? Одоо шинэ гринч бол ер нь шийтгэл юм бэ штэ. Зөв үү? Гэтэ ийм муухай инээ сэргээрэж байж байгаа юм тий. Бэлэгч байж магадгүй. За Хамгийн сүүлд дартс хэзээ шийдсэн? дартс гайгүй сар дотор шийдсэн байна. За тэгвэл бол За эвсэл бөгөөд хүч бол байгаа. за Харин одоо за би захиалж жагаад аль нэгийг нь захиалах гэдэг юм тий? за бид тасаа охиныг онноо. Бас. Яа, ер нь бол цахиасаа хөлөө дөгч шүү. Тий шүү. Яг хажуугаар нь явчлаа тийм ээ. Тэглээ. За энэ жоо хэцүү юм байна. За би нэг Болсон сум. Үгүй одоо дахиад нэг боломж олгоё өөрт чинь. Дахиад нэг боломж олгож байгаа юм а тий? Оноогийн учраас би танд дахиад нэг боломжийг олгоё. За окей. Сайхна нэрээ бодё шүү. Тий, одоо энэ Нэрээ чинь бодё шүү. За энэ даарсан ч одоо нэр ямар аваад. за би жоохон холхон шийдэхгүй л ойж ирээд бас эвгүй штэ тийм ээ. За ингээд засаа охин л дөхөө дээ шүү. Би бол ингэ юугаар за Манай охины за баярлалаа. яг үсэн дундуур л аваад явчлаа шүү. Энэ гэхдээ аюу гоё юм байлээ. Би маанаас мэрэгжлийн дар шилдэг тамирчин байхгүй. Оо за. Тэгээ заалгаж ийсэн. Тэгээ яг оноогоор тоглохоор аюу гоё спорт юм байлээ. Оо за. Шийтгэлээ. Боломж олгоцсон шийтгэх гэдээс. За шийтгэл таарсан байна. За. Та хэр сайн балет чинь болох болцоотой хүн бэ гэж байна. Тэгээд сорж үзхийн тулд за нэг зураг үзүүлэн тэр зургийг дуурайж 20 секунд поз барьж зогсох нэ. Яна би өчтөр нэг фитнес яваад хөл хийцэн чи бүр. За одоо байрлалаа. Саяны дартчихсан. Эсвэл байран дээрээ үзүүлэх юм уу? Тэнцээ үзүүлсэн. үзүүлчих тий. Хараа том За. тий. Поз уулын. За. За ийм биш дээ. За аль камер дөө. Ардлын хөл шулуун багш биш. За өөрийгөө бол хар хүн байна гэж бодоод тийм ээ. Айш явах юм. За 1 2 3 4 5 6 Хөл хийж 9 10 11 12 Янагийн болоод байгаа юу? За болсон. Яа, бүгд хамтагчин зүйл нь аварлаа штэ чи одоо. Аюу хурдлуулчлаа тий. Нэг сандрагч нь яг яах гэдэг. Аа шарчих гал. Би өчтөр бүр нөө хөлний бэлтгэл хийсэн чи бүр амар байна. Шууд бараг чангарч байна уу тий? За анар За чи явж эхэлж байгаа юм гэж. За дараагийн За одоо шилээ зүгээгүй. Чиний хараа хийдвэ. Шилээ заавж байгаа. За гайг байхаа тий. за эндээс. За Энэ зураас байна тий. Энэ юу эмгтээчүүд нь эндээс юм уу гэх байхгүй юу? Эмгтээ нөгөө нь урдаас. Гэхдээ Арай тэгтээ та өөрийнхөө сонголтоор хийж болно. За юугийн ч онж болно тий. Аль нэгийг хэмжинэх гэдэг нэг одоо энэ 5-аас 6 хүртэл чинь. Би амлж авахгүйгээр тэгэл аль онсныг нь авч идэх үү? Заадаг. Амлж аваад сайхна шиг тэгэж үгээд чадахгүй ах уу? Айгуул нөгөөдөх рүүгээ. тийм онох боломжтой энэ томоод нь шийдэх. Хоёр гацуур байна, хонх байна, гринч байна. Чиний За цасан үгэн дээр. Оо хөрхий бүр. Ер нь дөгч шүү болж ин болж ин. Ваа. За Merry Christmas. Амс. Авзаа. За амс дотор гой гой бэлгэнүүд байдаг. Харин одоо энэ дотроос за нармаа суудлаа сууж байгаа. За. Ард нь байгаа зүйлийг бэлгүү шийтгэл үү? За мөн адил шийтгэх Оо таарсан хөрхий. байна. Энэ тэгэхээр бэлэг байна уу? Байгаа. Дараа хоёр орсож байгаа юм чинь ядаж бэлгийг авах байлгүй тийч одоо тийм ээ. За шинэ оны мэд гэсэн үгийг 5 өөр янзаар хэлнэ гэж байна. Нэгдүгээрт ууртай, хоёрдугаарт баяртай, эм орсон, сандарсан, гайхсан. Жүжигчийн хувьд бол маш амархан зүйл байх гэж За бодож наата байна. өгчээ тэгээд эхнээс нь шууд хийе явчих. За Шаха. За. Өөртөө гинэ. За. Би энийг бүр өөр хоолгоор нөгөө хоолгоор хэлчихв. тэгээд тий. Шинэ оны мэд. За баяртай гинэ. Шинэ оны мэд. За. Эмэрсэн гинэ. Шинэ оны мэд. За. Сандарсан гинэ. Одоо шинэ янаар сандард юм уу? За яг үнэ. Хоцроод орж иж байгаа. Цэцүүнтэй гудах гэдэг. За гайхсан гинэ. Шинэ оны мэд. За баярлаа. За баярлаа. Энд ямар муухай яг ингэдэг нэг юм хөөхөн гой мой те хүний ингэ сэтгэлд ойрхон морхон дүрсний цаана
шийтгэл байгаад байна. Харин тийм ээ. Манай Манай багийн хоёрын боловсруулаарай. дараагийн оролцогч маань Беска. За одоо ер нь баг ихэнх шийтгэлүүдийн автсан байх гэж бодож байна. Одоо бэлгнүүд үлдсэн байх гэж найдаж байна. Аль нэгийг нь амлах уу? Амлахгүй юу? Амлахгүй ямар ч байг нь анаал. За одоо нэг алхам урагшилж болно. За. За ойроос. За нэлийн хүчтэй шидэхгүй бол зоогдохгүй гэж магадгүй шүү. За ямар ч байсан. За тэр анахгүй мэнэ. Онхон онсон гэхдээ байхгүй. Баяр хүргэе. Хамгийн том гацуурыг онсон. Хин ч онж байгаагүй. Тий. Ард нь ийм том бичиг байна. Харин их том гацуурны ард их том шийтгэл байж. Яа, ингэж байна. За шийтгэл харсан байна. Та хэр сайн гадаад хэл сурах бололцоотой хүн бэ гэдгийг чинь шалгах нь гинэ. За Happy New Year хэмээн гэдэг үгийг дэлхийн олон орны хэлээр хэлж үзүүлнэ үү гэж байна. За энд одоо 1 2 3 4 хэлээр бичсэн байна. За одоо энийг та өөрөө унших нэ. Oh my god. Яг мэддэг юм шиг л унших юм байна. Энийг юу гэж За уншуу. За чадчих. Хамаа ээж үү чадна шүү дээ. За. За ингээд шинэ жилийн мэндийг хүргэе. Олон орны хэлээр. Шинэ жилийн мэнд хүргэе. За Голландо та бүгдтэй шинэ жилийн мэндийг хүргэе гэдгийг дэвшүүлье. Гэрокийг нёва. Яар гэж. Тийм ээ. Энд амхан биш дээ. Соустэй чам ту май. На чи юу лээ? Энэ хэмээр хэлээр гинэ. Ста сонсож байгаа хэлээ. За ямарсан миний мэдгээр мэдээж Happy New Year, Snowing Autumn мэдгээр л энэ хоёр л юм биш. Тэгээ шинэ жилийн баярын мэнд хүргэе. За дараагийн сүүлийн оролцогчийн. За. За одоо нэг бэлэг авах. За яа байна уу? байгаа. Анги 3 сум. За хамгийн урдлаас. За одоо тэгээд офицер хүн, мөрдөн байцаагч болсон хүн юмда мэрэгэн байлгүй дээ, тийм ээ. Ер нь бол энэ даалгаврыг баг. За. Яа нэг гол руу л оруулах гэдэг. Гол руу ясаар сурцсан. Яа, за одоогийн байдлаар онсонгүй. Онсонгүй. Тэгээ би дараагийн буюу 2 дахь боломжийг би танд олгоё. За эхлээ шийдчихье, тийм ээ. Энэ чинь бас хэцүү юм байна. За. Хонхоо. Хон. Хонсон байна. За арайчтай одоо ганц шагнал. Харин тийм ээ энэ ч одоо. Би ч бас тэгж байгааг адтай дурак шүү. За би солиогүй яг л би байгаагаар л авчирсан шүү. Oh my god. Шийтгэл үү? Шийтгэл байна уу таарэ? За боо. Ардуанууд би зүгээр үзүүлчихье төхөө. Одоо энэ цасан үгний ард юу байсан юм? Гарын бэлэг байна. Гэрийн чи ард юу байсан харъя? Грин чагаа бэлэг байсан баха тий. Гарын бэлэг байна. Байна. Харамсалтай ч яах вэ? Шийтгэл байх тусмаа бит хоёрт ашигтай. Бэлэг юм шүү дээ. Шийтгэл Санта Клаус тань руу уцаар ярьж байна гэж төсөөлөөд 10 секунд уцаар ярина уу гинэ. Байна уу? Санта хөө гэдэг ингэ ярих нь шүү дээ, тий. 10 секунд уцаар ярих нь шүү. Тий. За Манай гэрт ирсэн байна. Утас чинь нуураа ташиг байна. Байна уу? Та яг жинхэнэ үү? Тэгвэл Санта уу? Намайг баян болгоод өгөөч. 3 хүсэл хэлж болох уу? 1 хүсэл юм уу? 1 юм уу те? Тэгвэл 10 кг авах явуулаач гэж. намайг алтны хураатай болгоод Ди. Яриадсан байж тээ. Өвөө сүлд уцаа тасаа. Энэ ямар давруу хөөхөд вэ? За.
өөр юм хөсөх байсан бэ заахгүй. Гинтийн дуулаж бас хэцүү шүү дээ эн чинь тийм ээ. Ямар хинч залгасан юм бэлээ. Тэгэхээр түүн дээр бас яг өвлийн өвөө үгүй юу гэдгийг бас батлах хэрэгтэй болно. Ер нь өвлийн өвөө байдаг ч үгүй үгүй ч үлээ бас тий. Маш баярлалаа дөрүүлэнд нь. Дөрүүлээ шийтгэл авчихсан. Сайхан шийдвэрлээ. Тэгээ дөрүүлээ аюу амжилттай сайн биелүүллээ шүү таалбараа тий. Тэглээ. Тэгээд ямар ч байсан амжилттай гүйцэтгэсэн бүх даалгаврыг манай үзэгчдэд хүртэл сэтгэлд нь хүртэл биелүүлж өгсөн бүх орцгчдаа баярлалаа. За гэхдээ харамсах зүйл байхгүй. Гарын бэлэг нь угаасаа өөх байсан юм аа. Тэгээд манай хамтран ажиллаж байгууллагуудын гарын бэлгэнүүдийн дээдс. За энэ сайхан бэлгэнүүдийн дээжийг. За би нэг нэгээр нөхөө заадаг. За таны гоо сайханд хувьсэл хийн Эволо дээрэн брэнд. За аль зарчилгааны бүтээлчгүй. Дур булаан төгс төрөх төлийг брэнд босгоно. За ингээд манай анар сайхан хоёрын бэлгэнүүд. За баярлалаа. Баярлалаа. Хамгийн сайхан бэлгэнүүдийг манай ивент тэтгэгчдэр маань манай өдрийн онцлог зочид маань ингээд бэлгэж байгаа шүү. Тэгээд та бүхэндээ гайхамшигтай шинэ оны миний дахин хүргэж байна. Баярлалаа. Үйлдэлбэрээ үзэгсэлэнтэй байлгая. Еврошир. Дур булаан төгс төрх. Түлип. Таны гоо сайханд хувьсэл хийн. Эволо дээр. За манай нэвтрүүлгийн редакцаас та бүхний талаар шар мэдээ бичсэн байна. 25 онд гарсан одоо дүүлэн шуугааны талаар мэдээ бэлдсэн байна. Тэгээд энэ дээр одоо оддын янз янзын тухай мэдээллүүд энд л байдаг штэ тий. Хамгийн сонирхолтой хамгийн сенсацтай мэдээллүүдийг манайхан бэлтгэсэн байна л да. Тэгээд тэрийг та нар өөрсдөө олон нийтэд уншиж танилцуулаад хэр санал нээлж гин үний юм уу, хадлаа юм уу гэдэг талаар яг хариултаар нь өгөх юм шүү дээ. За. за эхлээ цагаан уншаад танилцчих тийм ээ. Шууд уншчих юм уу? Тэгээ. Оны онцлог мэдээ. Реклам контентыг базагч жүжигчин мөнхтөлгөр тун удахгүй дэлгэцийн бүтээлээр фэнүүдтэйгээ уулзах сурагтай. Монгол улсын төлөө зүтгий химээх тангарахтай цагдаагийн дүрээр эх онд кино дэлгэцтэй гарах нүүдээ. Гихт хаамаглал байгаа ч даацтай мэдээлэл алга. Ямартай ч Улаанбаатар дархны хооронд ирж буцсан явж зураг авалтанд орж байгааг нь сонсвоос дараа онд түүнийг шин дүрээр харах нь даамжиггүй зэ. Жинхэнэ шар мэдээ шиг уншлаа шүү. Ёстой онцлог мэдээ байна шүү. Ямар нэгэн сайтад дуу оруулдаггүй юу? Мэдээ уншдаггүй юу? Нэг тийм танил олооч. Би нууцар тийм ажил хийдэг. Шин дүр тий ялангуяа цагдаагийн офицерын дүр маш сонирхолтой байх өөрчөөд одоо судалгааны хувьд ч тэр одоо юу гэдэг биеийн бэлтгэлжилтийн хувьд ч гэсэн тий. Ер нь дүр дээр ажилласан ажиллагааныхаа талаар. Тийм зүйл. Бид нэр ер нь их бараг 100 гаруй жүжигч дүртэй. Тэгээ ер нь их нүсэр кино болж байгаа л доо. Хэдэн ангитай кино юм? 10 ангитай кино. Тэгээд энэ кино болохоор Монголд бараг анхдагч болох байхаа. Яагаад тэгэхээр өсвөрийн хүүхдүүд дондох нөгөө хар тамхины хэрэглээг нөгөө зогсоох болон одоо бүгдэнд нь гоё нэг юм уриалга болсон. Тэгээд одоо дэрэгдэх хүүхдээ те за би чиний хоол идэж явах юм хувц хунар те нөгөө хичээлд явах бүх хэрэгслийг авч өгöd эн чи юугаар дутаад байгаа юм биш. Хайр халамж өгөөсэй хүүхдийн гоё ярилцаасай нэг юм гоё эерэг тийм кино хийгдэж байгаа байхгүй юу. Тийм болохоор Монгол ер нь тийм кино хийгдэж байгаагүй баха. Хар тамхитай сэдвтэй ер нь бараг анхдагч байх гээд тэгээ энэ кинон дээр ер нь нилээ найдвар тавьж байгаа. Тэгээд маркетинг тал дээр нь бас нилээ сайн ажлыг гэж бодож байгаа. Олон хүнд хүрээсэй л гэж бодож байна. Ер нь бол маш эерэг мессеж сайтай кино болохоор давталтай байна да. За баярлалаа. Зөв онцлог мэдээ байлаа. Бас нөгөө дандаа нөгөө хажууд тал нөгөө цагдаа нар дагалдаж явж нөгөө үг үйлдэл бүх юм ингэж хийж дандаа цагдаа нартай хамт ингэ ажиллаж байгаа болохоор ер нь гайг бахаа л гэж бодож байна. Арай төшөгтэй байгаа юм байна тий. За дараагийн мэдээ. Дараагийн онцлог мэдээг та бүхэндээ хүргэе. Та бүхэн шар мэдээнд анхаарал хандуулцгаана уу? Тийм ээ. Шар мэдээ та бүхэн анхаарал хандуулцгаарай. Оны онцлог мэдээ Happy 31 баярын хөтөлбөрөөр залуу артист Бескагийн халтралтыг онцлохоос өөр арга алгаа. Хүн яаж хөл алдарч халтрахаараа амгаахын сургуулиас урлаг руу халтардаг юм бүү мэд.
Тэгээд болоогүй. Хамгийн ачаалттай нь энэ халтралт нь яг байгаа онсон зөв халтрал байсан гэдэг нь түүний энэ онд No Name хамтлагийнхантай хамтарсан Тимээ би чамд химээх содон дунаас нь харагдаж байгаа юм. Одоо харин урлаг руу бүрэн альтарсан уу? Эсвэл урлаг ангаах хоёрыг амьдралдаа зэрэгцүүлэнд үзүүлж яваа юу гэдгээ өөрийн амаар нэг тайлбарлахад болжээ. Урлагаар та бүхнийг Ямар мэрэгчлээ юм бэ? Би бие ангаах судлаач мэрэгчлээ. Лабораторийн чиглэлд одоо ер нь бол Монмедикал эмнэлэгт лабораторийн хариуцаад ер нь талд ажиллаж байгаа. Лаадтай нөмөрхтэй баатар шүү дээ. Тий. Одоо микрофон хараад яваад байгаа шүү дээ. Тийм, энэ ер нь бол их гоё асуулт байна. Би яг надад олон хүмүүс санал тавьж ирсэн л да одоо ингээд чи эрүүл мэндийн салбарын мэрэгчлээ ингээд орхиод 100% ингээд урлаг уран сайх руу ингээд хүл тавиад цаг заваа зарцуулаад ингээд чиний карьерч ингээд хандарч ажиллая гэж хэд хүмүүс асууж байсан. Тэгээ миний дотроо яг багаасаа бодож ирсэн мөрөөдөл гэх юм бол манай аав ээж бага хахад нэг өвчнөө удмаар бурхан басан. Тэгээд за ямар ч хэлсэн аав ээжтэйгээ ижлэгэн онцтой хүмүүст ядаж тэ анагаан салбарт ороод туслаж өөрөөрөө ингээд туслаж дэмжиж гэдэг мөрөөдөл байдаг байхгүй. Тэгээд цэцэрлэгээсээ ахуулаад ер нь бол дуулж эхэлсэн. Тэгээ одоо хүртэл дууга хаяагүй явж гин. Тийм болохоор аль алиг энэ нөгөө хаяхад илүү хайран тэгээ дотроо нөгөө мөрөөдөл юм зорьсон юм байгаа учраас нөгөө баланслал юм 50-50% тай л ер нь бол аль алийг л зэрэгцүүлэл явах юм шүү дээ тий. Өөрийгөө ингээд автаа тэгээ шинжилэл 6 жилээр ер нь ахиулаад өөр юм хийх хэрэгтэй гэж зөвлөд юм лээ. Тэгэхгүй бол яг нэг байран дээрээ байгаа дэвэл хөгжихгүй шүү дээ тий. Тий харин тэгэл ямар ч нэг хичээгээл явж байна да. За амжилт хүсье. Халтарсан шиг халтараарай. Зөв юм руугаа халтараа шүү. Зөв юм руугаа халтараа. Их олон юм руу халтарахгүй шүү. За дараагийн сенсац. За хүмүүсийн шар мэдээд гэхдээ ер нь их гоё эерэг дулаахан сайхан мэдрэмж төрүүлэхээр шар мэндийнүүд байна. Тэгээ намайг бол энэ удаагийн шар мэдээ нэлээд онцолж авъя гэсэн юм уу даа л гэж харагдаж байна. За оны онцлог мэдээ анар мэндэ чиний минь хөөрхөн царайнд юу тохиолдвоо гэж байна. За би нөхөрт чинь хайртай киноны 58 кг жинтэй альмагийн дүрийг чинь хараад фэнүүд нь хөөрхөн анаргаа танихгүй байсан гинэ. 2026 онд чи минь өөртөө арай гамтай хандсан дүр бүтээвэл ямар вэ гэдэг саналыг жүжигчин анарт хүргүүлэх хүсэлтэй олон үзэгчид байгаа гинэ гинэ. За би ер нь яг миний бодож сансан надад таалагдсан дүр байвал би нэрээ үсээ хусаа шүтээ аваад ч хамаагүй кино тоглоно гэж боддог. Тэгэхээр нөгөө хөөрхөн байх гэж хичээдгүй. Хөөрхөн байх шаардлагагүй. Тэгээд жүжигчний мэрэгжил чинь ер нь бол хөөрхнийг шаарддаггүй мэрэгжил гэж би өөрөө хувь хүний зүгээс хардаг. Тэгэхээр ямар дүр надад ирэх нөө, ямар дүр нь миний сэтгэлд нийцэх нөө. Тэгэл тэрнээс хэдүүлээ харж байгаа л ирээдүйд магадгүй тэгээд жинхнээсээ нөгөө халзан шүдгүй эмэгтэйч байх юм билүү? Харж байна. Гэтэ танихгүй болсон хувирна гэдэг чинь бас сайн хувирсан шүү дээ тий. Тэгээ хамгийн амар нь ийм зурагтай хардаа. Ийм зурагтай. Хамгийн амар зургнууд байна. За, гоё тайлбар байлаа. Маш баярлалаа. Гоё. Дээрээдүүд маш гоё дөрүүдийг бас манай үзэж мөглөж байгаа шүү гэдэг зүйтэй баг тийм ээ. За, цагааныгийн хувьд ямар онцлог мэдээ? За, оны онцлог мэдээ гинэ. За, Монголын PR маркетингийн зах зээлийг ятгах байгаа мэд комедигийн уран бүтээлчдийн чиглэлээ энд онцлохоор шийдсэн үү гинэ. Энэ онд шинжилгээр шийдсэн үү гинэ. За, үргэлжийн хөнгөн хөгжилтэй сошиал контентуудаас завсарлага авч цааш нийгмийн асуудлыг ч бас уран бүтээлдээ тусгах хэдийн зорилгыг агуулж шударгал өржид хэмиг кино хийсэн бол та гэсэн байна. Нийгмийн асуудлыг хөндсөн байна гэсэн шар мэдээг бичсэн байна. За энэ шударгал өржид гэдэг киног бол бид нар хийхийн тулд яг бүтэн 1 жилийн турш зохиол бол яг 1 жил болсон. Яг хийх процесс нь бас яг 1 жил болсон. Тэгэхээр ер нь бол 2 жилийг яг энэ кинонд бид нар яста яг бүх зүрх сэтгэл тэгээд яста өөрсдийнхөө байгаа бүх санхүү за тэгээ ур чадвар мэдлэг за манай кинон дээр ажиллаж байгаа нэг хүн бүр бүгдээрээ яг мэргэжлийн хүмүүс ажилласан. Тэгээд Монголдо бас нэг театрын стандартт хамгийн ойрхон нийцж болох Холливуудын хамгийн одоо шилдэг одоо яг худалдаанд гарцсан одоо хүмүүсээ эргэлж болох Alexa 35 мм камераар хийсэн. За манай киноны маань стап бол Монгол төдийлөн ер нь альж продакшн баг хийгээгүй тийм том стаптайгаар хийсэн боловч манай кино маань Монголдо бол төдийлөн бас олон хүнд бас хүрч чадаагүй. Тийм. Гэтэ олзлогч таны юу гэхээр кино маань нээсний дараагаар одоо ч гэсэн тэр кино маань нэг жил гарны
хугацаанд яг одоо нэг шашны гаж урсгалын талаар мэдээнүүд маш ихээр нийтлэгдэж байгаа. Өмнө нь ер нь ингээд бүр мэдээ гараад байгаа шүү дээ. тиймэрхүү агуу нууц талд байдаг байсан. Тэгээ кино маань гарснаас хойш тийм юм маш ил болж байгаа хүмүүсийн нүдэн дээр. Тэгээ тэрэн дээр мэдээж тодорхой хэмжээний хяналт шалгалтууд бас агуу сайхан хийгээ явж байгаа юм билээ. Тэгээ тэрэн дээр бол маш баяртай байгаа. Тэгээд яг бид анар битэрийн хувьд ч юм уу ер нь манай мэдгүйгийн хувьд бол энэ бол амар том зориг байсан л та. Ер нь шашны урсгалыг барьж аваад Монголдо хүмүүс тэрүүгээр дамжуулаад ер нь шашин гэж ер нь юу юм бэ? Аль нь шашин, ер нь аль нь шашин биш юм бэ те? Тэр ойлголтыг өгөх шийдвэр нөр амар том зориг байсан. Тэгээд бидний хувьд бол уран бүтээлтэй олзоо сэтгэл хангалуун байгаа. Тэгээд анар маань сая бас Солонгос руу киногоо аваад яваад ирсэн. Тэгээд манай шудрал өржид орон сайхны кино маань 2-3 улстай одоогийн байдлаар мэйлэр харилцаад ер нь аюу гой үр дүнд Хацтай явж байгаа. хилцээр дээр явж байгаа. Тэгээд айгу баяртай. За баярлаа. Ер нь кино уран бүтээл гадны зах зээл гарна гэдэг бол маш том боломжууд. Түүнийг бас нээж байгаа, түүнийг бас эрэлхийлж байгаа таны хамт олноос баярлалаа, баяр хүргье. Сонирхолтой сенсацтай мэдээллүүд байлаа. Ингээд бид бүхний дараагийн болон эхлээд бэлэн боллоо үзэх штэ. За. Зурхаад хэрэгддэг вэ? Тэгдэг үү те? За одоо энэ хоёулаа тэгдэг гэж оролцсон уу? Хаяг шашин гэл яаж хад би итгэдэг үгүй. Тэг яг наад сэдвүүтэй чинь өргөжлүүлээд бид бүхэн бас зурхаатай холбоотой мэдээлэл хүргэж байна. Энд бид бүхэн 4 сэдв байгаа. 4 сэдвийн хүрээнд ийм зураг та бүхэн тараа та бүхэн дээр өөр сонирхсноо ярилцж байгаа нэг нэгээ сонгоод өөр чи аль их нөлөөлж байна. Үзэхэд те хамгийн сэтгэлд чинь тол бууж байгаа. Авмар байгаагаа л авчих юм нь бол. Тий. За би энийг авчихсан. За манай хоёрт маань Чи яг хоёр Сааснаар бай. Зүгээр. Хоёр тайлбар одоо юу юм аа? Сагнад юу байна? Аалзны тор байна. Юу юм? энэ тайлбар Би одоо тайлбарыг нийлээ. Тий, Аалзсан тайлбар байгаа юм болоо гэж. Үгүй. За тэгээд шүү. Би сонгоогүй шүү. Тэгтээ мэдээж манай өөрсдийн одоо магадгүй цаад булангаас нэгэд харж агаад өөр чи хамгийн түрүүнд буусан одоо Викториас актер ч юм уу, секрет ч юм уу тийм ээ. Магадгүй өөр чи аль нь хамгийн түрүүнд буусан бэ? За аль бүгд ингэ барьчих харъя тхөө. Тэг. Энийг авмаар ань гэх юм бол хоёр хүн нэг байж болно. заа шийдэх гээд байгаа. Зүгээр одоо энэ 4 зурагнаас нэгийг сонгох юм байна. За би хатар хамгийн задлыг сонгоё. Би яаж хаад сонгох юм бэ? Би чи харуул та. Манайхаа харуулж байгаарай. Тэрийг сонгоно үсттэй. Аалз байна, төлөв байна. За, энэ гоё бүсгүй байна. Даал сонгож байл намайг жоохон сайхан жоохон өөр Өөр шал өөр утгатай тайлбарлагдах байгаа шүү. Ер нь өөрөө тал хийж гэнэ үү? За тэгвэл сайхна тэр хамтлаг кино эсвэл яах вэ? Солих уу? Бид хоёр За та хоёрын тайлбар бол нэг гээд болчих тийм ээ. тэгж болно шүү. За тэгээ. Аалзыг хинт сонгосон. За зингчээ. Гэхдээ би Аалзын дуртай би Аалзаар авчихдаг. За Би энэ шавчин дуртай гэ. тэгвэл ааснаас болохгүй. За тэгээ. Аалзны тор хэрвээ та сонгосон бол 2026 онд та Азтай тохиолоор дүүрэн байх нэ. Гэтэ энэ газар Монголыг биш вэ? Европ, ер нь дэлхийд даяар хэрэглэгддэг зурхай дээр ингэж заасан байдгаа гэсэн төр мэдээллийн нэг нь. Тэр дундаа Аалзны тор украинчууд ингэж үздэг юм байна. Украинчууд Аалзны торыг аз авчирдаа гэж үздэг. Тэрж байдгаа сүлд модоо Аалзны шүлсээр бүр чимгэлдэг тийм тохиолдол байдаг юм байна. Тэгээд эртээр нэгэн цагт хүүхдүүдийнхээ сүлд модыг чимгэлж чимгэлгүй тийм ядуу одоо айлууд хүртэл одоо зул сарийнхаа модыг чимгэлэхийн тулд Аалзны шүлсээр ингэж ороож ингэж чимгэлдэг. Одоо бид нар чинь саагаар чимгэлдэг байсан бол тийм чимгэлдэг юм уламжлалс байжээ. Тэгээд Аалзны тортой сүлд мод гэж гэрэлтэж байхыг харсан тухай домог бас юм байдаг учраас ер нь бол Аз авчирнаа эрхжилд Аалзны шүлсээр галцуур ногоо модоо чимсэн магадгүй харсан хүн байх юм бол эрхжил таныг Аз бол ялчгүй ивэнэ гэж үздэг учраас Аалзны торыг бас бэлгэддэг юм байна. Тэгэхээр бас муу зүйл болно ш. Гэхдээ ер нь угаасаа манай монголчууд ч бас Аалзны торыг ч Аз авчирна гэж угаасаа бэлгэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэж та Аалзыг эрхээ өрөөгөөр алаад тэгээд Азыг авдаг шүү дээ. Багтаа тэгдэг байсан уу? 5 мөнгө гэл. Тийм шүү дээ. Би хизээч Аалз руу ойртож чадах. Оо. За. Дараагийнх нь. Сайхан юм За, байна. улаан өнгийн нотоож сонгосон гинэ. Ер нь хүүхэн боловчиг яасан дээр улаан өнгийн дотоожийг бэлэгдэж байгаа юм байна шүү дээ. Тийм байх шүү. За 2026 онд хайраар бэлхах нэгуртай гэж байна.
За Эквадор улсын ард түмэн улаан өнгийг хайрын бэлэгдэл гэж үздэг. Тэгээд шинэ жилийн орой улаан өнгийн дотоож өмсдөг байна гинэ. Тэгэхээр ер нь бол 2026 онд хайр дурлалаар бэлэх нэ. Улаан сонгох нь тийм үү? Гэхдээ би Аалзыг сонгочихтой. Аалзыг сонгочихъя. Азар дүрэн байна. Аз яхад бас залуу ороод ирж шүү. Бас тийм шүү тийм ээ. За хоёрын байрыг сольчихъя. Би одоо улаан цацаж үлэмсэн. Би угаас зурхад итгэдэг юм уу? За баска их юу вэ? Зоос юм уу? Гол руу зоос шидэж байгаа юм байна тийм ээ. За. Гол ба зоос. За энэ зургийг та хэрвээ сонгосон бол 2026 онд та аз жаргалаар бас дүүрэн байх нэ гэж үздэг. Тэр дундаа олон улсаас Румын улсад Румынд шинэ жилийн өмнөх өдөр гол руугаа зоос шиддэг тийм зан үйл бас байдаг юм байна. Энэ нь эх жил надад Аз ирээсээ аз жаргал авчраасаа эд хөрөнгийг дууддаг юм бэлэгдэлтэй учраас энэ зургийг сонгуулсан юм байна. Тэгэхээр танд эх жил хос хөдөлгөөн морьтой одоо эрүүл мэндийн салбарын ажил, дуучны ажил, контент бүтээгчийн ажил хэд хэдэн их сурвалжууд танд одоо бий болно Хоёроо саналууд орж ирсэн. Үгүй гэхдээ заасаа шидэж тэр саналууд нь орж ирэх юм шүү Тийм байна. Одоо ийш явахдаа тийм ээ. Хоп гэж шидчихнэ шүү тийм ээ. Мохоо хүний ингээд уран зэрэг агай мохох дуртай те. Манай Монголд бүх гол хөлдсөн байдаг шүү. Өөр амраас эргэн. Хөлдөөгөө гол бас дээ. дээ. Гутаа байнаад үргэж байгаа заасан. 12-31-нд дуусаа гадаад байх юм. Тэгээд яг тэр далааруугаа зоосоо шидчихээ. Нэгэ бодож байгаа тийм ээ. За Румынд бол тийм юм байна. Монголд ч гэсэн би өнөөдөр ийм хүсэл мөрөөдөлтөөр зоосоо шидлээ гэж тийм ээ. За дараагийн зурхаа. Анарын хувьд болохоор галын адам сонгосон байна. Тэгээд за эх онд баяр баясгал аз жаргалаар дүүрэн байх нэ. Мөн адил хятадууд шинэ жилээр галын наадам хийх нь муу ёрын сүнсийг хөөн зайлуулж аз жаргал баяр баясгалан гэртээ өрн залдаг гэж бэлэгддэг юм байна. Тэгэхээр ер нь бол бас их сайхан жил гарах нэ. За ашгүй ашгүй. Гал асааш нэг муу ярин сүнсийг заяа. Гал асаас чи муухай комментод бүгдээр устчихгүй. Бас гоё Гал асаа л гэсэн утгатай юм уу да? 2026 онд гал шиг гал Хора. За дандаа гой л бэлгшээ. тийм байна. За бүгд гайхамшигтай сайхан зурхайн тайллуудаа үзэж сонирхолоо. Тэгээ та бүхэн маань ч гэсэн дөнгөж саяны магадгүй бэлгэдлүүдийг гэртээ интернетээс олж судлаад мэдээд бие биендээ бас уншаад танилцуулаад үүнийгээ дагаа бас хэрэгжүүлвэл тийм ээ гой сонирхолтой байх болно гэж хэлмээр байна. Мэдээж хүн бүхэнд хүссэн мөрөөдсөн зүйлс бол байгаа бах. 2026 онд би тийм зүйлийг хүсэж जैन, тиймтэй болохынсан магадгүй хязгаарч бодоогүй зүйл нь гинт биелээ олдог ч юм уу тийм ээ. Бид бүхэн өнөөдөр 3 сайхан гацуур ногоомод зассан. Одоо бид бүхэнд харж байгаа нөгөө 2 байна. Яг одоо та бүхний харж байгаа 2 гацуур ногоомодон дээр манай өмнөх оролцогчдын маань хүслүүд бүгд бичээтэй хадгалаатаа үлдсэн байгаа. Тэгэхээр та бүхний нандин сайхан хүслийг яг одоо энэ бичээд бид бүхэн хадгалаад 365 хоног хадгалаад эх жил нээх юм. Тэгэхээр хэдэн хувьтай биелсэн байх нь уу? Эх жил бас 50-31 нэвтрүүлэгтээ ороод зорилго нь одоо хэр биелсэн талаараа бас эргэж дахиж ярилцах юм учиртай байгаамаа. Тэгэхээр энэ нандин сайхан хадгалан үлдэх тогтоонуудыг та дөрөвтөө өгье. Энэ балнуудыг та нартай өгөөд. Бид нар нээж хаахгүй. Тэгээд Би ямар тийш нэг амьдралтай юм хүснэ. Түрүү өвлийн өгнөөс жоохон эвгүй хүсэл хүсэжсэн шүү. Тасны уурхайтай бодмоор. Тэгээ дуудлага тасалдсан. Тэгээ та бүхэн маань хүслээ бодоод бичиж байгаа хооронд ивент итгэжтэй байгаа. Тэрийн зүгээс 31 өдрийн турш бид бүхэндээ хамтран ажиллаж байгаа ивент итгэж байгууллагуудтай талархлан илэрхийлье. За тэр дундаа Австрийн алдарт Swarovski брендийн хамт олондоо талархснаа илэрхийлье. Энэ бол бүсгүй таны төгс төгөлдөр оршихгүй Swarovski. Энэ намрын энэ өвлийн гой коллекцуудаа та бүхэндээ бэлдэж байгаа шүү. За тэгээд мөн Туркийн алдарт Damat брендийн хамт олондоо талархснаа илэрхийлж байна. Ирчүүдийн хостол энэ бол Damat мөн Pontroma. Pontroma бол мэдээ бүсгүйчүүдэд зориулсан амьдралын лайфстайл хувцас стил имижийг Pontroma та бүхэндээ тодорхойлох болно гэдгийг дахин хэлье. За таны гол сайханд хувьсэлхийн Evolud Erin брэнд мөн дур булаам төгс төрөх Tulip брэнд хамтран ажиллаж байгаа дуулахад таатай байна. Мөн ургамлын гол сайхан Euroshi брэнд бас хамтарч байна. Тэгэлгүй яг хуу за тэгээд бид бүхний амттан сайхан дарс тэргүүтэнгүүд Mercy талархсан сэтгэлийн илэрхийлэл байж байна. 100% Jim's энэ бол Granny-ний
Classic Cola. Сахарын агуулж маш багтаа Classic Cola Big Forte 5 гэнийг бас дайлж байгаа юм шүү. Мөн шампансаг Bottega. Энэ бол мэдээж Италийн номер 1 ориглуун дарс шижир алт. За доктор маш олон төрөлтэй байдаг. Өнөөдөр бид бүхэн гайхамшигтай ягаан насаа задлнаа. За манай дэгийн маань ер нь бол хүслүүдээ бичсэн. Биччихсэн. Одоо би шунахгүй. Тэгээ түрүүс амьдралтай хүсэл. Би амьдралтай хүсэл. Яг хүсвэл та нар уншиж болно. Мөн ганцхан төсөл бичсэн юм уу? Олон хүсэл хүссэн болохгүй юм уу? Зүгээр та ямар ч байж өөрөө болно л та. ирэх жил юу хүсэж гин мөрөөдөж гин тэрийг бичиж болно. Тэгээд бид бүхний яг одоо ард бас цаг маань дуурайд энэ бол мэдээж Seco. Бусдаас үргэлж нэг алхам төрүүлж алхаарай гэж. Энэ бол Seco шүү. Бид бүхэндээ байнгын хамтран ажилладаг шинэ жилийн тэр орой он солиод торгон мөчийг заах энэ цаг бол Seco байх болно. Баярлсан сэтгэлийн илэрхийлэл Mercy. Өөрийгөө гэрэлтүүлье. Swarovski. Бусдаас үргэлж нэг алхмын урд Seco. Цур ногоомодондоо дээлт хөө чимэгэл болон үлдээх гэдэг. 20 нэмэр оруулна уу гэж. За баярлаа. Цагныгийн хүсэл цур ногоомодон дээр өглөө. Хүсэл хүмүүс биелэх болтугай. За аль нэг нь уншихгүйгээр зүгээр хальт харахад хүмүүс юу н ямар их юм хүсдэг юм бэ? Би ч их баг хүсэж байна да. За Өлгөжийн хоорондоо зарим нэг хүмүүний хүслийг бас уншаад те. Зарим нэг хүмүүсийн нэр гарын үсгээ энэ төр бол бичсэн байгаа баах. Маш сонирхолтой олон хүслүүд. нэрээ бичсэнгүй шүү дээ. Одоо тэгээд дараа жил эрэхтэй. За би өөрийнхөө бичгийг тань хань чи. Ялах бах тийм ээ. За тэгээд гой хүслүүд манай ордогч маань бол хүсэж байгаа. Big Forte уугаарай, Cola-гоо уугаарай, ховлогоо чиглээрэй. Granny жуусараа 5 гинэ дайлж, Mercy шоколадаар бас 5 гинэ дайлж шүү. Би дээрээ уугаарай. Би ганцаараа л идэж угаад байна шүү. Харин тийм ээ. Тэгээ нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж аваад хөрөлцөн ирсэн уран бүтээлчтэй маш баярлалаа. Манай оролцогчид маань өөрсдийн манай студид тэр дундаа 2026 онд илгээхээр бэлдсэн энэ сонирхолтой зүйлсээ авчраарай гэж манайхан хэлсэн байх учиртай. Тэрийг нь сонсчоод бэлгээ гардуул гэж бодож байна. За Юу бэлдсэн бол тэрийг сонирхол татаад байна л да. Манай оролцогчид бол янз янзын бэлэг байгаа. Тэгээ 5,000 төгрөг өгөнгөт ирэх жил 50 сая болог гэл. Тэ бүгжээ хадгалуулангуудаа ирэх жил Diamond болог гэл. Яана. Яана. Авчирсан зүйлээ ямар утга учиртай болохыг. Минийх дахиад алт шүү. Яа. Алт одоо ирэх жил тэгээд одоо тэгээд грам л ихсэн шүү дээ тий. Алтаа удаж байгаа юм уу? Энэ болохоор юу вэ? За энэ бүгж бол утга учиртай. Тэгээд намайг энэ нөгөө хос бүгжүү энэ төр гэдэг байхгүй юу? Хос бүгж бол ерөөсөө биш. Тэгээд энэ дотор талын унших юм бол дотор талтай үхтэй. Тэгээд I found you маш 247 гэдэг ингэ бичсэн байгаа байхгүй юу? Оо за. Уг нь бол. Тэгээд яг хоо бэлэгдэл нь болохоор яг энэ маш 247 маань бүр илүү ийм том студ болоод студ болчих юм бол би их мөнгөтэй болон зөндөө олон хаттай болно. Энэ грамм нь хэд юм бэ? За одоо грамм ямар яриад за. За ийм л юм байна да. Өсөл бол ойлгомжтой байна. Одоо намайг илэрхийлсэн юм гэх юм бол одоо энэ шүү дээ. Миний маш 247 чинь намайг л илэрхийлдэг зүйл. Нэрээ утгач байгаа тийм ээ. Алттай л холбоотой байна те. За. Үүнийг бол хадгалуулаад эрэх жил өшөө томроосоо. Тий яг үнэ алчиг гоё гялцж одоо юу гэх юм те бүр ингээд Яадгийн алтны ууртай болоосаа. Чи бас их үнцэнтэй шүү дээ. Тэгсэн ирнэ бас тийм амар хатуу биш шүү дээ. Юм оюун зөөлөн би чинь бас тулаад ярил би чи их сайн хүн шүү дээ. 14 тийхгүй. Толгой богоонд л орж явах шиг байна тийм ээ. За толгой богооны. За манай Бескагийн өөрийн илэрхийлэх хэр зүйлс. За миний хөдөөний зөвлөлт юм уу да. Би ч өөрөө их юм цагаахан сэтгэлтэй ямар нэгэн элдв янзын бодлого айл алах хүмүүс нөө тосолж дэмжихийг хичээдэг. Чаджил байвал тэрэн шиг одоо нөө цагаан сув бас энэ бас алдаа. Хоёлаа их учраа олсон гэж. Энэ бас алдаа. Надад бүр таалагдсан.
За тэрэн шиг ер нь л энэ хүзүүний зөвлөлтэй үлдээ. Тэгээд өөрөө сувд чинь бас өөрөө юм гоё ч те эмгтээлэг эмгтээ үнийг бас ингээ илтгэж идэг. Тэгээ бас юм гоё сайхан зүйл эрэхт ондоо бас илүү ингээ гоё аривжаад гэдэг үднээс юм зүйлтэй хийгээстэй. За гоё бэлгэнүүдээ бэлэгч байх уу эргчээл өшөө гоё бэлэгдэлтэйгээр иргэн уулзсан өрөөлтөөгөөр 2026 он руу төрүүлээд илгээж байгаамаа. Тэгээд 2026 онд маань очсон. Хайц юм их. Нэг доош унах шиг л боллоо хайч. Тэгээ бас унахаараа орддгүй гэсэн шүү дээ. Яана. Тийм ээ. Уусаа яалч нөө 26 онд бас би гэлтгүй манай юм хөрхөн бүсгүүчэд маань бас тэр джентлмен залуу адлаа бүх хүмүүс яна стаачлаарэ. За би гэлтгүй бүх хүмүүс маань тий энэ нэвтрүүлгийг үзэж байгаа бүх үзэгчд маань ч гэсэн адилхан 26 онд тий азтаа сансан балны бүтээд амжилттай жил байх болтугай гэд энийг илгээж байна. Баярлалаа. За манай анарын маань өөрийнх нь илэрхийлэх тэр зүйл Юу вэ? Надаа хэлсэн тэгээд за би яг өөрөө илэрхийлэх юм авчрах юм уу гэсэн тийм гэсэн галт тэрэгт маань багтахгүй юм би авчирсан л юм байна. Гэтэ хамаагүй дээр нь тавьчих тэгээд холбож байгаа тэгээ явах гэж. За байж гараа. гадаа бол том галт тэрэгч бий л дээ. Тий. Тэрэндээ дайгаад явуулчихё. Тэгээ. За би сүүлд уншиж дууссан энэ номоо авч явах гэж байгаа. Энэ номон дээрээс миний ойлгосон, сурсан, мэдсэн бүх зүйлс дараа жил бүгдээрээ биелэх болтугай гэдэг үгнээс энэ том сэтгэхийн гайхамшиг гэдэг номыг авчирсан байгаа. За баярлалаа. За ингээд авчий тэгээд аваад яваарэ. Өшөө том санаанууд гой бүтээлүүд төрөх болтугай гэж тийм ээ. За манай цагнагийн зүгээс би аюу буруу ойлгосон юм шиг байна. Нөө өөрийгөө илэрхийлэх гингүүт нь үлдээн гэж бол ойлгоогүй. Тэгэхээр үлдээж болохгүй юм аваад ирсэн. Тэр нь юу вэ гэхээр хинрийн маань бэлэг байхгүй. Тэгээд бас секо байхгүй. Тэгээд энэ цаг надад нэг юм Аз авчирдаг юм шиг нэг эрэгтэй хүнд нэг ер нь хүнд нэг тийм мэдрэмж байдаг штэ. Энэ цагтаа явж байгаад бүх юмыг амжуулж чадах юм шиг, бүх юм бүтгэх юм шиг гоё мэдрэмж төрүүлдэг. Энэ цагаад зөвхөн унтахтаа л тайлдаг. Хамгийн хайртай цаг мөн. Гоё мэдээшн ингээд харуулдаг хөө камер руу. Авчирсан. Секо юм биш үү тий? За. Ишин онголгой чимээ тий? Багтахны надад дээр нь тавьдаг. Том таслага байна. Арай багтахгүй байна. За. Яа энэ нарийн энд секогоо үлдээлээ шүү. Секогоо өрөөч угаасаа бусдаас нэг алхам төрүүлж алхаа л гэсэн урайтай. Ер нь бол тэгэхээр нэг алхам өөр энэ цаг нөр зогсдгүй. За маш их баярлалаа. Гой бэлэгдэлтэй бэлгэнүүд авчирсан байна. Энэ сайхан бэлгэнүүдийн хариуд мэдээж бит хоёр хамт олонныхоо гарын бэлгэнүүдийг бэлгэлэхэд бэлэн болсон байна. За манай ерөнхий ивэнтгч Наран группийн маань 35 жилийн болж байгаа. Тэгээд бүтээгдэхүүний дээжүүдээсээ та нартай өгж байгаа шүү. Баярлалаа. За Наран лайфстайл компани бэлгэнүүд амттангууд тэгээд энэ жил 35 жилийнхөө тэмдэглэж байгаа Наран группийн хамт олонны зүгээс олон цагаан брэндүүд түүний дээжсүүдийг та За баярлалаа. өгж байгаа юм шүү. Тансаг мэдрэмж эмгтээлэг төрх Пүнт Рома. Таныг тодорхойлох дүр төрх DS Дамат. За тэгээд 2026 онд сансан зэдсэн бүхий л зүйлс нь уран бүтээл яол зомог ихтэй байх болтугай гэд бүгдэд нь эрүүл их сайн сайхан бүхнийг сөргөөд ботегаага задлаа. Хөөсгөө. Дуутай. Аль юм бэ? За дундчлаа явчих. За Дуутай. хөнгөө явчих. За 1 2 3. За шинэ оны мэндэ. За шинэ оны мэндийг хүргэе. За тэгээд хамтлагаан төлөөлөд, хамт олноо төлөөлөд, гэр бүлээ төлөөлөд цэнгэр дэлгэцийн цаана байгаа хүн бүхэндээ зориулаад сэтгэлийн сайхан мэдлэгээ яагаад. За хүн бүхнээс нэг сонсчих тийм ээ. За дэгээс эхлэе явчих тий. Нар зүйн дээр явчих. Яа надаа ийм үг хэлий гэхээр гардгүй маа. Маазархаар бол мадарч байдаг. Тэгэл маатарчихгүй дөө. За ямар тач одоо энэ оноос хоошоо
хүн болгон хүүхэд болгон аз жаргалтай байх болтугай. Тэгээд бүгдээрээ ер нь эрүүл байхад тэгээ бүх юм болд юм дөө. Тэгээд бүгдээрээ ямар тач муу муухай юмнаас хол байж зүр кулэн барьж эрүүл их сайхан яваарэ. Тэгээд хүссэн бүхэн биелэх болтугай. За баярлалаа. За Бэскагийн үед. Одоо уран бүтээлийн амжилттай тий дээрээс нь мэдээж хамгийн чухал зүйл бол эрүүл их байх нь чухал тий. Тэгээ хүссэн болгоно биелээсээ саад тогтворгүй тэгээ амжилт дүүрэн аз жаргалаар дүүрэн тэгээ сансан бүхэн тэгшлэн сайхан бүтээгч ил байх болтугай. За. За манай хоёрын зүгээс, арын зүгээс. Тэгээ хоёул галсан сонсон тий. Би өөрөө зүгээс. Тэгээ хувийн зүгээс. За. За 26 онд бүгдээрээ сэтгэлэн дүүрэн инээд бэлгсэн жил байх болтугай. Тэгээ хүний сэтгэл санаа гэдэг маш олон зүйлтэй холбогддог. Ажил төрөлчдэр, бие хааж тэр бүгднгийн өдөртөн чиглүүлж бараг явдаг гэж би боддог. Тэгэхээр сэтгэлийн жаргалаар дүүрэн он жил байх болтугай. За 26 он маань хүн бүхний хүсэл бүхэн гоё биелсэн, аз жаргалаар дүүрэн, эрүүлийн тэг хамгийн гол нь хайртай дотныхоо гэр бүлтэйг аз жаргалтай сайн сайхан байхыг хүсээрээ. За тэрийг бас баталж. Тэр өөрөө бүхэн нь бат сайхан оршуулдаг бай, биелэх болдог бай. Шинэ оны мэндийг хүргье. Үзэгчдээ бас хамгийн сайхныг хүсээрээ. Одоо ингээд уламжлалсараа Бэскийнхаа дахан сайхан дууран бүтээлийг хамтдаа сонсцгоо. Чамайг хүсэн би ордордын хасэлөв их тасан би бидний хийсэн бүх зүйл нот байж болон бадалгүйгээр надад тариулж болох уу Cherry cherry lady like there's no tomorrow Take my heart don't lose it Listen to your heart Cherry cherry lady To know you will still love me If you call me baby, I'll be always yours. La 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 эзэмдэж дөрдөлдөө шатми зөвлөшгүй ярилв их татдан эхлэл үгүй дурсамжууд нууц ба